эсвэл ямар хөв мэдлэр ажиллах уу эсвэл яах уу гэдэг олон олон энэ төрөлдөлтэй надад ч гэсэн байсан. Тэгэхээр одоо амжилт олсны тань нэг туршлага юм уу эсвэл амжилт олох гэж явж байгаа замдах туршлага юм уу эсвэл жижигхэн амжилт гэж байна болно. Хамгийн туршлага өөрийн замилгаа хийж өгөөч. Өнөөдөр одоо би зөв үнэ гэж ярьдаг шүү дээ. Зөв үнэ, зөв үнэ гэдэг үл зөв үйлдэлтэй, зөв үйлс бодолтой хүмүүс харсан үг хүний нөлөөлдөг. Тэгэхээр хамгийн сүүлийн миний асуултыг хариулж бас. Яг ийм арай асуулт юм. Энэ наран хүүгийн асуулт гэтээ хариуд үзсэн байна. Олон байна тийм ээ. Одоо тэгэхээр одоо дахиад нэгч бидэгч асуухгүй би бат. Одоо хамаа олон манай хүн оюутан маань бас олон асуулт байна тийм ээ. Энэ асуулт одоо оюутан төгөх үү эсвэл оюутан гэнэ. А чи хариулсан байсан байна тийм ээ. Тийм ээ. Я өнөөдөр таа бол нэг үйлдэл гэж удаан суулаа. Хаянгаа маань маш урамтай ярилцлага өглөө сайхан байлаа. Яг нь ерөөдөө үнээр амар баяртай байна шүү. Сайхан өдөр шүү дээ тийм ээ. Амар баяртай. А одоо энэ өчигөө сайхан цагийг та бүхэндээ тушаая. Одоо та нар өөрсдөө гар өргөөд тэгээд би эндээс юм уу? Аянгаа өөрөө байж болно. За хин тэр хүн гээд заагаа тэгээд бид микрофон дамжуулаад асуулт асуу. Харин тэр үед одоо олон асуулттай гэж аянгаа маань ярьж чадлаа уу юу гэж байна тийм ээ? Чи та бай.